За, нэгдүгürt энэ үндэсний баялагын сан гэдэг ерөнхийдөө оюурд нөргөн мэдүүлж батлуулсан шинэ оршоо уламжлалт мал ажиллууд уурамсгийн өрсөлдөлд тулгарсан хуультай холбоотой амар хүсэлнээр батлуулсан. Тэгээ бие үйлчлэхэд ихэр сайд нар нэг ийм салбартаа томоохон тодорхой ойлгомжтой хэрэгжүүлэх механизм нь одоо хөрөнгө оруулалтанд тодорхой ийм бодлуудыг гаргамаар байна. Яг үүндээ зарим одоо сайд нарын хувьд бол тэгээл нэг тийм нэг одоо нэг урсгалаараа яваад байгаа зүйл бол харагдаад байгаа. Энийг бол би бол хэлье гэж бодож байна. Шийдвэл одоо энэ одоо барилгын тухайд байна. Орон сууц нэмэгдүүлэн л гэдээ яриад байгаа. Яг үүндээ энийг одоо орон сууцны хөтөмжийг нэмэгдүүлэхийн тулд юунаас болж үнэн нэмэгдээд байгаа? Яагаад нийлүүлэлт бага байгаа юм гэдгийг яг зөв оншилж чадчихаа юм ер нь. Эрэлт одоо их нийлүүлэлт бага байгаас болоод ингэж ийнэ гэж. Гэхдээ суурь шалтгаан нь бол энэ нэгдүгürt энэ барилга барих орон сууц барих компаниуд чинь газар чинь өндөр үнэлгээтэй биш үү? Энийг ер нь яаж шийдэх вэ? Хөлд өөрчлөлт оруулах юм уу? Өөр бодлого гаргах юм уу? Хоёрт яг үүндээ барилгын компаниудад тулгамжтай асуудал бол өндөр хүүтэй зээл авч байгаа шүү дээ. Тэгээд энэний эцсийн үр дүн нь иргэд дээр очдог метр квадратын үн хяналтгүйгээр маш хурдтай нэмэгдэж байгаа. Тэгэхээр жирийн иргэд энгийн үр хайл багш эмчнэр гэдэг энэ хүмүүс яаж орон сууцтай болох юм? Тэгээд энэ дээр ер нь ямар бодлого гаргах юм бэ? Энийг барилгын сайдаас асууя. Хоёрт нь энэ жижиг дунд үйлдвэрлэл ажил жуулчлал эмгэгтэй бизнес эрхлэгчид энэ багшны одоо сургалт эрхлэх гэдэг энэ зүлүүд дээр яаж дэмжлэг үзүүлэх гэж байгаа юм бэ? Ямар бодлогын зохицуулт хийх юм бэ? Энэ талар одоо хариуцсан сайд нар ер нь ямар бодлого гаргах гэж байгаа юм бэ? Гуравт нь энэ нөөтийн босхийг 50 сая төгрөг байгаа. Энээс ч хойш одоо их олон жил өнгөрлөө. 400 сая төгрөг болгоё гэдэг зорилтыг энэ сонгуулиар зөндөө төвшүүлсэн шүү дээ. Тэгэ энийг ер нь хэзээ яаж өөрчлөх юм бэ? За дараагийнх нь энэ аж ахуй нэгжийн энэ орлогын албаны тухай хууль байна. Энэ бүсчилсэн одоо бямц цогтгч өдрөөр ингэ бүсчлээд бас одоо тогтоож ирсний би санаж байна. Тэгээ энэс энэ орж ирж байгаа төсөл нь ямар ялгаатай юм бэ? За дараагийнх нь энэ засгийн газар чиглэл өгөх тухай тогтоолын төсөл дээр санал байна. За хоёр юм байна энд нь. Нэгдүгээр нь бол одоо төрийн болон орон нутгийн өмчийн харилцааны талаар, хоёр дахь нь бүсчилсэн үгзийг дэмжих талаар. Тэгээ бүсчилсэн үгзийг дэмжих хэсэг дээр одоо саналд оруулахтай холбоотойгоор энэ дээр бас асуулт байна. Өөрөөр хэлбэл ингээд бид нар чинь тийм баян орон биш шүү дээ. Байгаль юм ингээд үр дүнтэй одоо хэрэгсэлтэй зүйлдэ бид нар одоо зармаар байна. Өөрөөр хэлбэл одоо орон нутгийн энэ төрд хуучин одоо энэ барилгын зөндөө гарч байгаа шүү. Шин шин гой гой одоо офстой болоод л байгаа яг үүндээ шил төшгөл. Тэгээ н хуучин барилгуудаа одоо аагтлагдсан байгаа зарим зүйлүүд нь засаж сэлбээд эсвэл одоо аагтлагдаагүй байгааг нь ингээд хувьчлахгүйгээр эсвэл одоо ямар нэгэн давуу байдлаар энийг олохгүйгээр энийг энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих энэ багсрын одоо секс дугуулд өндөр төлбөртэй сургалт явуулж байгаа одоо хүүхдүүдэд заа сургаж байгаа энэ зүйл дээр нь ингээд зөв зөкстэй ашиглах энэ бодлогыг хэрэгжүүлж болохгүй юу? Бид орон нутгад энийг хэрэгжүүлээд их үр дүнтэй байгаад байгаа. Тэгээ ийм зүйл ерөөсө харагдахгүй байгаа юм. Тэгээ энэ дээр энэ засгийн газрын одоо чиглэл өгөх тогтоолын төслийг боловсруулсан субъектээс нь одоо ийм боломж байна уу гэдгийг би бас асууя гэж бодож байна. Ер нь дээр дүгэн жил юм бол эцсийн дүндээ энэ төрийн бодлого гэдэг чинь яг үр хайл, эгэл жирийн иргэд яаж орлого олж, яаж амжиргаа дээшлүүлж энэ улс орондоо баг хэмжээний гэсэн татвар хураамж төлж иргэн баян бол улс уян гэдэг шиг нийтлэр явах юм бэ? Энэ яг иргэд рүү чиглэсэн одоо хөнгөлтэй зээлийн бодлого төрөөс юу яаж энийг одоо дэмжих юм бэ? Энэ шинэ оршин хөдлөн шиг юм тодорхой бодлогуудыг салбар салбар дээрээ сайд нар гаргал та. Энэ За Батлахамгийн сайд сангийн бием цогт эхлээд хариулт өгнө. За Батамсрын гүшүүний асуултанд хариулъя. Энэ аж ахуй нэгжийн орлогын албан татвар бием цогт нарын санаачилсан аж ахуй нэгжийн орлогын албан татврын хөнгөлтөөс ямар ялгаатай юм бэ гэж асууж байна. Тэгэхээр энэ дээр юу яж байгаа юм? 2017 онд за миний бие болон бас бусад гүшүүд хамтар санаачлаад Улаанбаатараас 500-аас 1000 км хаслагдсан аймагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдэд аж ахуй нэгжийн орлогын албан татврыг 50% хөнгөлөх үед 5% болгосон. За 1000-аас дээш километрт одоо үйл ажиллагаа явуулж байгаа аслагдсан одоо аймагуд үйл ажиллагаа явуулж байгаа суманд одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн орлогын албан татврыг 90% хөнгөлөх үе 1% болгосон юм одоо хууль батлагдсан байгаа. Энэ хууль өнөөдөр мөрдөгдөж байгаа. Яагаад ингэж батлсан бэ гэхээр бид нэр тийм Улаанбаатар хотоос аслагд тусмаа ард иргэдийн бараа бүтээгдэхүүн үн өртөг нэмэгддэг. Бензин шатга өндөр үнэтэй, горил бодаа өндөр үнэтэй, даавуу дайлан бун өндөр үнэтэй, тог цахилгаан өндөр үнэтэй. А нөгөө талд олж байгаа орлого нь бага. Орлого багтаад хүнсний ногоод тарьдаг бол тэр нь орлого багтаа байдаг.
маз маха зардаг бол орлого багтаа ноос ноолор арьс чирн одоо баг хямд үнэтэй байдаг. Ийм учраас орлогыг нэмэгдүүлэх зардлыг нь бууруулах зорилгоор за мөн одоо Улаанбаатарын төвлөрлийг сааруулж орон нутагт аж ахуй нэгжийн үйл ажиллагаа явуулах бололцоо боломжийг дэмжих зорилгоор ийм хууль баталсан юм аа. Энэ хууль бол үйлдвэрлэл үйлчлэгээ худалдаа уул уурхаас бусад салбарт буюу одоо худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ бүгдэнд нь үйлчилж байгаа. А засгийн газар сая өргөн барьсан энэ хууль болохоор үндсэндээ боловсруулах үйлдвэр. Үйлдвэрлэлээ илүү дэмжиж энд одоо тэр орон зай хязгаар хамаа авахгүй 500-аас 1000-аас дээш гэж алслагт хамаагүй. Ерөөсөө боловсруулах үйлдвэр импортыг орлох, экспортыг дэмжих чиглэл боловсруулах үйлдвэрлэлд эргэлж байгаа бол ийм хөнгөлт идэвхтэй гэсэн. Ийм одоо агуулгаараа ялгаатай юм аа. Ийм байдлаар тийм болохоор үндсэндээ бол цааш цаашдаа бол үндсэндээ алслагдсан бүс нутагт үйл ажиллагаа явуулж байгаа болов худалдаа үйлдвэрлэл үйлчилгээ бүхий салбарт 1% татвар төлнө. А Улаанбаатар доттоо ойролцоо одоо үйл ажиллагаа явуулж байгаа боловсруулах үйлдвэрүүд 1% татвар төлнө. Худалдаа үйлчилгээ бол 10% татвараа төлнө. Ийм одоо бас ялгаатай юм шүү гэж бас тайлбарлаж хэлчихэ. Энэ бол одоо өнгөрсөн 8 жилийн хугацаанд энэ засгийн газар улсын хурлын хийж хэрэгжүүлсэн бас томоохон энэ алслагдсан бүс нутгийг болон одоо бүсчилсэн хөгжлийг дэмжих Улаанбаатар хотын одоо төвлөрлийг сааруулж төгжрлийг бууруулах чиглэлсэн бас нэлээд томхон бодлого байж байгаа. Цаашдаа яг үүнтэй адилхан бид нар харин иргэдийн аж ахуй нэгж биш хүн амын орлогын албан татвар бас алслагдсан бүс нутагт энэ Улаанбаатараас холдох тусмаа бага татвар төлдөг болох энэ тогтолцоог бий болохын төлөө бид анхаарч ажиллах ёстой. Өөрөөр хэлэх юм бол тэнд бас амьдарч байгаа ард иргэд чинь хүн амын орлого албан татвар Улаанбаатарт ажиллахын, Баян Илгээд ажиллахын, Дорнод ажиллахын 10% төлөд байгаа. А тэгвэл Дорнодод 1% төлдөг, тэр Баян Илгээд 1% төлдөг. Ийм болчих юм бол тэр алсдагсан бүс нутагт ард иргэдийн орлого нэмэгдэн зардал буурна. За төсвийн банк орон дарга ажлын хэсгийн дарга Даваа Сүрэн гүшүү хариулъя. За тий сая бямцагт гүшүүн хэллээ. Зүгээр энэ орж ирж байгаа энэ бүсийн хөгжлийг дэмжсэн татрын асуудал чинь 8 жил юу хийсэн гэж түр асуудал шүлэггүй. 8 жил эн чинь бас түрүүн хэрэгдсэн гэдэг талаар би юм цогцолж байлж хэрэгдсэн юм аа. Тэгэхэд тодорхой үр дүн гарсан учраас бусад бүс нутгуудыг хамруулахаар ингэж оруулж ирж байгаа юм. Тэгэхээр өмнө бол одоо 1000 км-с дээш тэгээ баруун бүсд бол өөр хэлэх юм бол энэ татврын хувь хэрэгдсэн гэсэн үг. Үр дүн гарсан учраас одоо оруулж ирж байгаа юм. За тэр жижиг дүнд үйлдвэрийг дэмжих зээлийн асуудал дээр Бадам сүрэн гишүүн ярьж байна. Ажлын хэсгээр бас өөрөө гишүүн байгаа ярьж байгаа. Тийм учраас таны тэр асуултыг зүгээр жижиг дунд үйлдвэр гэхгүйгээр бид нэр уулуурхан бас бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг дэмжихэд одоо урамшуул олох чиглэлээр сангийн сайд эдийн засгийн сайдтай ярьж байна. Ийм хөрөнгө тусгахаар. Тийм учраас бол энэ асуудал тодорхой хэмжээгээр шийдэгдэнэ гэж ойлгож байна. За сангийн сайд болдын чавхлан нэмж хариулт өгье. За бадам сүрэн гүшүүний асуултанд хариулъя. Тэр нүүтийн босхтой холбоотой хэсэг дэрн. За нүүтийн босхыг нэмэгдүүлэх за энэ асуудлаараа мөрөөдлөрт орсон байгаа. За мөрөөдлөрт мэн 4 жилийн хугацаанд хэрэгжнэ гэж ойлгож байгаа. Хэдэн хугацаа байна. За энэ дээр бас их судалгаатай хандахгүй бол бас болохгүй асуудал. Энэ өөрөө хоёр талтай юм байна юм. За нүүтийн босхыг нэмчихээр одоо ийм сөрөг үр дүн гарна. Юу вэ гэхээр том компаниуд жишээ нь бэлтгэл нийлүүлдэг босоо жижиг компаниудаасаа заавал нөөц шаарддаг. За ингээд компани жижиглээ 400-аас ч юм уу доош оруулаад нөөтийн нөөтлөгч биш болоо явчихаар энэ одоо эдийн засгийн тэр ачаалалаас ингээд бүр зах зээлээс шахагдах юм өндөр эрсдэл байгаад байт юм. За тийм учраас энийг бид нар маш сайн судалж ээж энэ дээр одоо хөдөлгөө хийх ёстой юм байна. Яг хуу дундын хувьлбар 400 саяас дээш бол заавал бүртгэгдэх ёстой. А 50-аас 400-ийн хооронд сайн дураараа одоо тэнд бүртгүүлж болно ч гэдэм юм уу. Тэгэхээр тийм учраас энийг бол ойрын хугацаанд бол нэг тийш нь болгоно. Одоо гэхдээ энэ дээр маш сайн судалгаа. За Бадам сүрэн гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр аливаа зүйлийн үнэл эрэлт нийлүүлэлттэй холбоотой. Тийм болохоор үн бууруулгыг бол нийлүүлэлтийг нэмэгдүүлэх арга хэмжээг нэгдүгээр авах хэрэгтэй. За бидний хувьд бол их үсвэрэ ипотекийн зээлийн их үсвэрийг энэ жил 2 дахин илүү нэмэгдүүлж байгаа. Тийм учраас одоо бас үнийг үл доктортой барих боломжтой. Дээр нь одоо төрөөсөө орон сууц төрөөслөх замаар эзэмших, төрөөслөх. За дээр нь одоо стандартын шаардлага ангасан амьны орон сууцанд ипотекийн зээл олох энэ одоо зүйлийг эргэцүү орчныг бүрдүүлэхээр
одоо асууд ярьж байна. За мөн одоо та газрын асуудал ярьж байна. За газрыг бол бас орон нутгад зөв менежментээр зөв олгох юм бол одоо орон сууцны үнэнд бол нөлөөлөхгүй байх боломжтой. За орон